жил уул уурхайн салбарыг хөгжүүлсэн орны хувьд бол энэ уул уурхайн биржийг байгуулах хэрэгцүү орчныг одоо оруулж ирж байгаа нь бол нэлээд хожимдож байгаа. Тэгэхээр бол хуулийг бол зарчмын хувьд бол дэмжиж байна. Гэхдээ бол яг нэг бас яг хууль байхгүй та бас биш шүү. Одоо бас нэг хөдөө аж ахуйн бирж бол байгаа шүү дээ. Тэгэхээр хөдөө аж ахуйн бирж дээр ч гэсэн бид бас цогцоор шийдээд явуулах боломж бол байсан. Гэхдээ л явахгүй л байна. Тэгэхээр яг зөв хууль гаргаж ирээд дахиад бас нэг юм саад тотгор бас хүнд суртлын механизм болчих үүтэй гэдэгтэр би бас санаа зовж байна. Энэ юу гэхээр мэдээж төрийн өмчит компаниудыг энэ төрийнхөө оролцоотой бирж ярэл гэдэг зохицуулт чи өөрөө бас нөгөө зах зээл дээр үнэн өөр байдаг. Хэрвээ одоо зах зээлийнхаа хан шиг дагаа явъя гэтэл заавал энэ одоо төрийн оролцоотой энэ биржээр явуулаа гэдэг ийм хууль зүйн зохицуулт оруулаад ирчихээр бас энэ том саад дотор бий болох вэ гэж бол санаа зовж байгаа. Тэгэхээр та бүхэн сая бас мэдээлэл дээр хэлж ин л та. За энэ 5-7 компани уурхаан амнаас 1 тонн нүүрсээ зарж байгаа энэ үн тутам буюу 1 тонн тутамд бараг одоо 50 амрикт долларыг алдаад байна гэж. Тэгэхээр үнэхээр энэ бирж байгуулагдсанараа яг тэр олон улсын жишгтэй нийцгүйц одоо үнээр экспортлох боломж чи хэдийн хугацаанд бүрдүүлэх болцоо бол харагдаж байгаа юм бэ. За хоёрт тэр тандын судалгаан дээр ч юм бол байсан. Одоо хууль гарснаар бол энэ фьючерсийн худалдаа нь гэл одоо маш хурдан хугацаанд явуулах шаардлагатай шүү дээ. Тэр яг хэдийн хугацаанд энэ худалдаа хийхээр зорж байгаа вэ? За дээрэс нь энэ хууланд биржийн хөрөнгө чадрыг нэмэгдүүлэх за цаашлаад энэ брокерийн харилцааг боловсруулах болох яг ямар том одоо өөрчлөлтийг хийсэн зохицуулт бас тодорхой тусгаж өгсөн бай гэдэг зүйлийг бас асуумаар байна. Яг хууланд. Тэгэхгүй бол одоо хөдөө аж ахуйн бирж чинь бүтээгдэхүүнгөө олчлаа шүү дээ. Тэр ийм одоо нэгсэндээ бол дунд нь тэр нөгөө брокерийн харилцаа гэдэг зүйл чинь боловсруулах болоог байгаад бас холбоотой байхгүй. Тэгэхээр уул уурхайн бирж байгуулагдлаа. Та брокерийн харилцаа чи хэрхэн боловсруулах болох вэ? Дээрээс нь түрүүн бас гişүүд хэлж ийсэн. За хуультай хуульгүйгээр тэр Эрдэнэс Монголын дэргэдэх бирж гээд байгаа. Дээрээс нь яг нөгөө технологи суурилсан одоо биржүүд бол бий болцсон байгаа шүү дээ. Тэр технологи суурилсан биржүүд бол хууль эрх зүйн орчин байхгүй ч гэсэн үйл ажиллагаа явуулаад олон улсад арилжаа хийгээд ингээ явах болцоонууд угаасаа л байгаа. Тэгэхээр нэг их тийм хуулаар хатуу зохицуулт хийж өгөөд явна гэдэг бол бэрхшээлтэй л дээ. Тэгэхээр харин ч ингээд яг төрийн өмчөд оролцоотой биржээр явуулна гэдэг ингээд яг хуульчлаад өгчих юм бол энэ олон технологи суурилсан биржүүдийг ч гэсэн цаашдаа хуулаар хаагаад тэгээ ийм хүн суртал дахиад бий болчих вэ гэж болгоомжл байгаа маа. Тэр ер нь одоо хэд алсыг хэр харж хийсэн юм бэ? Яг уу олон улсын харьцуултуудыг энэ тандан судалгаа энэ төрөөс харахад бол одоо тэр Шанхай металлын бирж үргэцүү орчин за тэгэл ингээд судалсан юмнууд байна л та. Гэхдээ технологийн дэвшил явж байгаа цаг үед бол хамаагүй их нарийн детальчилсан зохицуулт хийх нь сайн зүйл төрөхгүй шүү гэдгийг бас одоо бас онцлж хэлмээр байна. Тэгээд тодорхой асуултууд дээр хариулт авъя. Гэлэнгийн ондоо 93 уул уурхайн төлөврийн сайд хариулна. За дараа нь санал хураалттай гүшүүч болгоны тэр юм да. За учралгүй шин асуултанд хариулъя. За фьючерс гэрээ ер нь хэзээс хийж эхлэх вэ гэд асууж байна. За би бас сая өмнөх асуултанд хариулахтаа хэлсэн. Ер нь бол хуулийн дээр фьючерсийн гэрээ тэрний дараа хийнэ гэсэн юм зөв байхгүй. Бид нар бол спот гэрээ, опшн гэрээ, фьючерс гэрээ гурав бол гурлаа нээлттэй байж байгаа. За яг эрдэнэт дээр яг одоо чинь одоо тавталгаа дэж гэдэг юм уу аваад үзэхдээ бол бид рүү хэлсэн. Бид нар нэлээд хэмжээний одоо урагшаага гэрээ хийцэн байж байгаа. За ер нь бол түрүүн хэлсэн одоо тавталгаа эрдэнэтд гэдэг үйлдвэрүүд манд хамгийн гол нь нөөц нь жорк кодоор батлагдчихсан. Нөөц нь баталгаатай. За концепт бүх зүйл одоо дунд урт хугацааны төлөвлөгөө хийгдсэн. Иймэрхүү уурхаануудын хувьд бол өнөөдөр бол 5 жилийн дараах бүтээгдэхүүнийг одоо бид нар худалдаад авъя. За 7 жилийн дараахыг бид нар худалдаад авъя гэд өнөөдөр фьючерс гэрээ хийх юм нөхцөл байдал ороод ирэхдээ бид нар бол энэ дээр асуудал байхгүй бэлэн.
Ягаад гэвэл эдгээр үйлдвэрүүд маань өөрсдөө нөөц нь хангалттай, нөөц нь олон улсын стандартаар JORC кодоор батлагдчихсан. Дээрээс нь эдгээр ордуудын маань дунд урт хугацааны төлөвлөгөө батлагдсан учраас бол тэдэн онд тийм хэмжээний бүтээгдэхүүн гарна гэдэг нь бол нээлттэй. Ер нь бол нэг ойролцоогоор 2 жилийн урагшаагаа бол гэрээнүүд хийгдсэн байж байгаа. Тэгэхээр энэ бол нээлттэй. За олон улсад нийцхүйц үнээр гэдэг одоо гэдэг асуудал дээр бол бас очил гүшин асуусан. Би түрүү хэлсэн. Ерөөсөө бид нар 9 сард Чингэлийн тээврийн терминалыг байгуулсан. Чингэлийн тээврийн терминал байгуулангуудаа Эрдэнэс 5-7 маань Чингэлийн тээврийн терминалын нөхцлөөр гэрээ зарласан. Тэгэхэд бол одоо дөрвөн гэрээ хийгдсэн байж байгаа. За яг ихний уулзраас бол туршилтын байдал дээр бага дүнтэй боловч дөрвөн гэрээ бол 204 доллараар гэрээ хийгдсэн байж байгаа шүү дээ. Тэгээ бид рүү хэлсэн 1 тонны үн төрөвд уурхан аман нөхцөлтөөр 126 доллар байхад дээрээс нь за тээврэлтийн зардал 30 гэд нэмэхэд үндсэндээ бол 40-50 долларын зөрүү тоонд мас одоо энэ ороод ирж байгаа. Энэ үржээ биднес олон улсын зах зээл рүү төхөөд ирж байгаа. Бомт руугаа төхөөд ирж байгаа асуудал байж байгаа. Яагаад биднес өнөөдөр гашуун сухатын терминал зарласан бэ гэхээр цэвэр ковидын нөхцөл байдлаар. Хэрэв ковидын нөхцөл байдал хэвэн болоод ирэх юм бол биднес мэдээж түрүү хэлсэн манай бирж бол 5-7 нүрсийг ганц модны бомтоор Нарийн сухатын ордын нүрсийг сэхэ бомтоор гэх мэтэр хятадын талын олон улсын зах зээлийнх нь үнд нийцүүлсэн үнээр биднес зарлаад эхлэх юм байна. Тэгээ энэ бол ерөөсөө одоо биржийн үйл ажиллагаа явуулаад эхлэхэд л энэ ингэж зардагдах боломжтой. За брокерийн харилцааны талаар бас учрал гүшүүн маань асуусан. Ер нь бол 5 дугаар бүлэг бол биржийн арилжаанд оролцогчны талаар бол тодорхой заасан байж байгаа. За биржийн арилжаанд оролцогч нь болохоор бол гишүүн оролцогч буюу одоо биржээс тогтоосон шалгуур шаардлагыг хангасан тоцхой шүрэл авсан суулын эрхтэй брокер байна. За мөн одоо гишүүн бос оролцогч буюу энэ болохоор бид манай хуулийн төсөл цууснаар болохоор бол худалдагч болон худалдаа авагч талуудыг одоо хилээд байгаа. Нэг удаагийн эрхээр оролцох. За мөн одоо биржийн арилжаанд брокер дамжуулалт оролцох. Биржийн яг харахгүй түрүүн бас очил гүшүүн хэлнэлээ. Тэр энэ дэр чи биржийг тойрсон ашиг орлого хайсан өчнөө тоглогч нар байдаг угаасаа биржийг тойроод. Энэ бол угаасаа зах зээлийн зарчим. Тэгэхээр тэд нар байна бас одоо ер нь бол тэд нар дилер гэсэн статусаар ордог. Бид нар бол энэ хуулийн төсөлтөө бол энийг брокероор дамжаад оролцох зүйтэй гэсэн. Ийм гурван төрлийн оролцогч байж байгаа. Брокерийн одоо харилцаа бол ингэж тогтоож байгаа. Тэгэхээр аль аль тохиолдолд бол брокер хоёр тохиолдолд нь брокерт нэг тохиолдолд нь өөрөөсөө нэг удаагийн ирэхээр орох боломжтой гэж ингэж тогтоосон байж байгаа. За технологийн дэвшлийн хувьд бол бирж дээр технологийн дэвшил мэдээж хэрэг одоо энэ хуулинд бол аль нэгэн талаараа хоригдсан залт байхгүй. Бизнес технологийн дэвшил дэвшлийг нэвтрүүлэх боллоо гэдэг засгийн газрын журмаараа энэ бүх асуудал бол зохицуулагдаад явах ёстой яв боломжтой. За одоо блокчейн технологийн хэрэглэх боломжийн талаар хүртэл одоо дорж хаан гишүүн маань бас ярьж ирсэн. Яа харахгүй. Гэтэ энэ дэр бас нэг зүйлийг их онцгой явах ёстой. За блокчейн технологи дээр койны худалдаа хийж байхад бол коноп дарлаа тас гэ таны данс руу койн За ингээ гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо санал хураалт.